За сайн байцгаана уу? Тэгэхээр хөгжлийн тухай маш их хоёрдмол ойлголт явж байна. Хөгжил бол цаг хугацааны бүтээгдэхүүн, алгуур ирдэг. Монгол бол маш сайхан хөгжиж байна гэж нэг хэсэг нь үзэж байхад нөгөө хэсэг нь бид нар урагдж байна, доройтж байна. Хөгжил өөрөө аяндаа ирэхгүй нэ гэж үзэж байна. Тэгэхээр энэ ойлголтыг бид нар хааллах хэрэгтэй. Хоёрдмол ойлголттой ард иргэд урагшаа алхаж болж чадахгүй. Тэгэхээр энэ хүү видеог би та бүгдтэй бэлдлээ. Анхаарлаа хандуулна. Монголчууд бид нар Монгол улс хөгжиж байна уу хөгжихгүй байна уу гэдэг дээр ямар ойлголттой байгаас бидний ирээдүй хамаар. Тэгэхээр ер нь хөгжил гэж юу вэ гэдгийг хөгжлийн онолын үүднээс тайлбарлая. Өнөөдөр бидний дунд түгээмэл юм яриа байдаг. 90 оноос хойш хөгжижл байна шүү дээ. Социализм үед бид нар гадаад явж чаддаг байсан. Одоо гадаад явдаг болсон. Хөгжиж байгаа юм шүү. Картын бараан дугаарлаж байсан, бараа байхгүй байсан бодвол юм илбэг дэлбэг боллоо. Гой байшингууд байрагдаж байна, хамгийн үнэтэй гой машинууд гудамжаар явж байна, бүгдээрээ гар утастай интернеттэй боллоо. Энэ чинь хөгжил юм шүү. Бид яг Америкийн замаар явж байна. Америк чинь 200 жилийн турш хөгжсөн шүү дээ. Бид нар бүх алдааг нь давтаж суралцаал хөгжинэ. Хөгжил алгуур ирд юм аа. За ингээд эцэст нь энэ бүгдийг дүгнээд үзвэл бид нар юу яриад байгаа гэхээр хөгжил бол цаг хугацааны бүтээгдэхүүн юм аа гэж ярьж байна. Өнөөдөр телевиз радио асаагаад үзнэ. Ялангуяа одоо 90 оноос хойш Монголын улс төрийг тодорхойлсон бүх дарга сайдын ажлыг хийсэн хүмүүс бол ийм их ярьж байгаа анзаарэгддэг. Хөгжил бол цаг хугацааны бүтээгдэхүүн шүү дээ. Аянда яванда ирнэ шүү дээ гэдэг ийм асуудал яриад байна. А би үгүй гэж бодож байна. Би бол энийг 100% буруу гэж бодож байна. Тэгэхээр энэ талаар хэдүүлээ одоо ярилцъя. Хөгжил үнэхээр алгуур ирдэг юм уу? Үнэхээр 90 оноос хойш бид тийм их сайхан хөгжчихэд байгаа юм уу гэдгийг хамтдаа харъя. За одоо сайхан гой гой машинууд явж байна гэд. Энэ машинууд чинь хаанаас ирж байгаа юм бэ? Энэ бол дандаа өндөр хөгжилтэй улсын иргэдийг нь хэрэглээд маралын илэгдэлд орцсон хуучин машинууд. За өнөөдөр гой гой шилэн байшин баригдлаа, хот маань гоё боллоо гэдээ ярьж байна. Энд чинь яг үүндээ дэлхийн хамгийн хортой, хамгийн аюултай хотоор тодорчод байна. Тэгээд хэлбэр загвар муутай, ямар ч машины зогсоол байхгүй, явган алхах боломжгүй нарийнхан гудамжтай ийм хот болж өнөөдөр Улаанбаатар бол хуурсан. За малчид өнөөдөр утсаар ярьж байна гоё байна гэж. Өнөөдөр дэлхийн бүх хүн утсаар ярьдаг болсон. Африкийн малчин, эндикийн тарайлан чинь бүгд утастай болсон. Энэ гар утас гэдэг имийг монголчууд сандаа авчираад малчтаа өгсөн юм уу? Эсвэл дэлхийн гар утасны технологийн компаниуд дэлхийн бүх хүнийг гар утастай болох бодлого явуулаад өнөөдөр бид нар гар утастай болчихоо гэдэг бас бодох хэрэгтэй. Тэгэхээр хөгжлийг бид нар юу гэж хараад байгаа юм бэ? Хөгжлийг бид нар дэлхийн хөгжил биднэрт баг зэрэг хаялга нь ирээд хэрэглээ үйл ялг сайжирсныгаа хөгжил гэж үзээд байгаа юм. Тэгэхээр ер нь бол эрдэмтэд бол ийм байдлаар тодорхойлдог юм байна. За юуны өмнө сайхан амьдрах орчинтой байх ёстой гэж. Чанартай боловсрал, хангалуун хэрэгэлдэг байх ёстой байна. Хүмүүс сайхан дэд үтцтэй байх ёстой. Эрүүл хүнс хэрэгэлдэг, шударга нийгэмд амьдрах ёстой. Чанартай эрүүл мэндийн үйлчлэгээ, чанартай боловсралыг авдаг байх ёстой байна. Өнөөдөр Монголын боловсрал эрүүл мэндийн үйлчлэгээ дэлхийдээ харьцуулахад хаана яваа вэ? Монголчуудын хэрэглээ хаана яваа вэ? Энэ талаар хэдүүлээ одоо үздцгээе. За, ер нь бол бас одоо энэ хөгжиж гин гоё болж гин гэд яриад байгаа улс төрчдийг сонсохоор дандаа өнгөрсөнтэй харьцуулаад байна. Би бол эсрэг байр суурьтай байна. Ялангуяа Монгол шиг улс бол өрсөлдөгч нартайгаа харьцуулах ёстой. 90 оноос хойш Хятад, Орос, Япон, Герман, Казахстан яаж өсөв? А бид харин ямар өсөлт гарах вэ гэж харьцуулах хэрэгтэй. Тэрнээс 90 онд одоо эдийн засгийн ямарлын үед картын баранд очилж байсантай өнөөдрийг харьцуулж одоо хүмүүсийг бол хуурах хэрэггүй. Монгол улс үнэхээр хөгжиж байгаа мүү гэдгийг статистик тоо баримт дээр үнэлж хэдүүлээ ярьцгаая. За тэгэхээр хөгжлийг бол хэмждэг гол үзүүлэлтийн нэг бол нэг хүн ногдох баялаг гэдэг юм үзүүлэлт байж болно. За энэ бол тухайн жилд эдийн засаг бий болгож байгаа баялаг буюу дотоодын нийт бүтээгдэхүүнийг хүн амын тоонд хувааж байгаа. Ингэснээр хүн амын хувьд одоо ялгаатай том болон жижиг улсуудын хооронд харьцуулах боломжтой.
нэг нийтлэг хэмжигдэхүүн гаргаж байна гэсэн үг. За 80 оноос хойш Монгол улс бол энэ цэнхэр шуумаар харагдаж байна. Өнөөдрийн байдлаар нэг 4000 доллар арай хүрэхгүй 3800 доллартай байгаа юм байна. Нэг хүн ногдох баялаг нь жилийн. За дэлхийн дундаж ногооноор харагдаж байна. Тэгэхээр 80 онд бол бид нар дэлхийн дундажтай ойрхон байсан байна. А гэтэл өнөөдөр дэлхийн дундаж бол өсөд 10000 доллар таваад өвччээ. Бид дэлхийн дундажаас одоо баг 3 дахин баг. 3 дахин шүү, тэ. Ингээд дэлхийн дундаж хамгийн санаа зовж байгаа нь биднээс илүү хурдтай өсөд Монгол дэлхийн дундажийн зааг улам алсарж байна. За хятад гэж улс чинь одоо Монголоос 80 онд бол хамаагүй ядуу байж нэг хүн ногдох баялгаар. Гэтэл 96-7 онд илүү гараад өнөөдөр дэлхийн дундажид хүрэх чинь дахиад 10 жилийн дараа бол хятад улс бол одоо ядуурлаас амжирна гэж зарлчаад төрийн бодлого олцоод тэрний хэдлөө хятад үзэж байна. За Оросыг бид нар харж байна. За нөгөө Куб, халттай Куб чинь манахаас дээр явж байна. Казахстан гэд Монголтой яг адилхан улсыг би сонгож оруулсан. Яг л байгалийн баялагтай юм уус байж байгаа. Ингээд Монгол улс бол энэ үзүүлэлт төр бол үнэхээр хөгжөөг байна. За дахиад өрхүүд одоо жилдээ хэдэн доллар хэрэглэдэг юм бэ? Энийг бид нар 2000 оны зэрэг зүйлс үнээр харьцуулж үзлээ. Тэгэхээр Монгол өрх бол жилдээ 2000 доллар долларын хувьд хэрэглээтэй. Казах өрх болох төр 5300. Орос 5700, Сингапур 19000, Герман 25000. Дэлхийн дундаж 5700. Тэгэхээр Монгол аль Герман айлаас даруй 12 дахин бага хэрэглээтэй гэсэн үг. Герман айлын одоо хоол, хүнс, хувцас, хунар, машин, тэрэг одоо өөрсдийнхөө эрүүл мэнд боловсрол зарцуулж байгаа энэ хэрэглээ бол 12 дахин их байна. Ийм байхад бид хөгжиж гээ гэж ярих нь зөв. За өмнө солонгосын хөгжлийг одоо дэлхийд бол бас гайхаж ярьдаг. 80-аад онд бол бид нар яг адилхан цэгээс эхэлсэн. Нэг хүн ногдох байлгаар өнөөдөр 30 мянган доллар хүрчээд явж байна өмнө солонгос. Тэгэхээр хөгжил гэдэг юм цаг хугацааны явцад алгуур ирдэг зүйл мөн үү? Эсвэл бодлоготой төлөвлөгөөтэй дайрж авчирдаг зүйл юм уу? За зээлийн хүү гэж. Монгол улсын зээлийн хүү аль 90-аад онд 20% байсан, өнөөдөр хүртэл 20% тагаал байж байна. 20% зээлийн хүү одоо төлж байгаа компаниуд тийм иргэд яаж хөгжих юм бэ? Хятад, Америк, Япон өнөөдөр тэгтэл зээлийн хүү ямар байна? За тэгвэл манайхтай адилхан бас социалист улс байж байгаад чөлөөцөх зээл рүү 90 онд адилхан л одоо бас хувьсгал хийгээ шилжсэн Польш улсын зээлийн хүү 92 онд 50% байсан. 2006 он гэхэд эдгээр 5% хүргэж чадсан. Өнөөдөр 2018 онд 5% дээрээ барьал байж. Бид яагаад чаддгүй юм бэ? Бид юуг дутуу хийгээд байгаа юм бэ? Хитрхи сэтгэл ханаад байгаа юм биш үү? Энэ зээлийн хүү бууруулах ёстой шүү дээ. Бид нэг оронтой тоор оруулах ёстой. За дахиад нэг хөгжлийн үзүүлэлт байж байгаа. Хөгжил гэдэг чинь одоо технологи хэрэг эзэмшсэн байна тий. Бид нар гар утас барьсныгаа хөгжил хөгжиж гин гэж бас андуурж ийн л да хуучин машин унсныгаа. Тэгвэл хөгжил гэдэг бол тухайн улс технологи хэрэг эзэмшиж байна. Оюуны бүтээл бүтээж ийн гэдэг нь хардаг. За экспорт гэдэг бол манай улсаас гадаадад зарж байгаа бараа. Энэ гадаадад зарж байгаа барааны 89% нь бол эрдэс баялаг. Энэ бол Монгол хүний толгой шингээд байгаа юм байхгүй. Байгалийн бидний эцэг өвгдийн үлдээс нутгийн газрын хөвлөдөх байгалийн баялаг экскватраар ухаад гаргаад зарж байгаа юм юм. За ноолуур ноос малын гаралтайг дахиад байгаль ээжийн мал аж ахуй юм 8%. Ингээ 97% нь энд оюуны одоо хүч хөдөлмөр шингээд байсан юм байхгүй шүү дээ. За 3% ч гэсэн дахиад цааш нь задлаад үсэх юм бол бас тэрэн дотор Монгол хүний толгоогоор бүтсэн юм гэж байна. Тэгвэл энэ боловсролын систем юнит бол байгаа юм бэ? Энэ боловсролын системд хэдэн зуун мянган хүүхдүүд сураад юу болж ах гэж байна? Энэ чинь юм бүтээдэг, юм хийдэг, тэрийг нь гадаадад зардаг хүн болох гэж боловсролын систем байгаа юм шүү гэдэг асуулт гарч байна. За тэгэхээр хөгжил үнэхээр цаг хугацааны явцад ирдэг юм уу гэдэг асуултын хариулт тодорхой болж байна. Алдаа оноог давтаж, бүгдийг нь давтаж урагшлах ёстой юм уу? За энэ дээр ер нь хөгжлийн түүхийг бид нар хараад тэр асуултуудад хариулчих бол дэлхийн түүхээс хөгжлийн түүхийг харж болно. Гурван жишээ та бүгддээ үзүүлье. Нэг нь Европын сэргэн мандалт, хоёрдох нь Сингапурын гайхамшигыг бүтээсэн ерөнхий сайдли, гуравдох нь Монголын эцэнт гүрэн ба Чингис хаан. За Сингапур улсыг эхлээд ярив. Сингапур улс бол 1960 онд байгуулагдаад анх бол 600 сая доллар эдийн засгтай байсан.
3 сая орчим хүнтэй, өнөөдөр бол 5 сая хүнтэй л болсон шүү дээ. 5 сая гаруй хүнтэй. 90 он гэхэд 36 тэрбум доллар болсон. Хэд дахин өссөн байгааг та бүгд харж байна. Өнөөдрийн байдлаар энэ 5 сая хүнтэй улсын эдийн засаг жилдээ 340 тэрбум долларын баялаг үлдвэрлэж байна. Тэгээ би Ли Кун Ю ерөнхий сайдын дурсамж номыг нь бол уншсан. Энийг бол бүх монголчууд унших ёстой. Ялангуяа одоо энэ бодлогын ажил хийж байгаа улс төрчнөр бол бүр уншуулмаар байгаа. Эдгээр хөгжлийн тухай ойлгох ёстой байхгүй юу? Ли Кун Ю яаж Сингапур улсыг хөгжүүлснээ энд бичсэн байгаа юм л да ер нь. Тэгээ энэ одоо 340 тэрбум доллар жишээлээ тавд үзтэл 5 сая хүнтэй улс юм байгаа юм чинь 3 сая хүнтэй Монгол бол дөрвөн 200 тэрбум долларын эдийн засаг байх хэвээр. А манай эдийн засаг гэтэл өнөөдөр нэг 10 11 тэрбум доллар л байж байгаа. Дахиад бид 20 дахин өсөх хэрэгтэй байна л гэдгийг харуулж байна. За нэг хүн ногдох баялгаа бол өнөөдрийн байдлаар 58 мянган долларт одоо хүргэж Сингапур гэдэг улс бол загасчны тосгон байсан Сингапур гэдэг улс бол дэлхийн хамгийн өндөр хөгжилтэй улс болжээ. За Монгол улс бол одоо ингээд бах байдгаараа ядуу гэдэг ангилалтай л байж байна. За одоо би Европын сэргэн мандалтын жишээг хоёр дахь жишээг авъя. За Ромыг та бүгд мэднэ. Ромын бүгд найрамдах улс бол одоогоос 2500 жилийн өмнө байгуулагдсан. За одоогоос 2000 жилийн өмнө бол Ромын эзэнт гүрэн болж өөрчлөгдсөн. За энэ хооронд бол одоо уран барилга, хот төлөвлөлттэй. За энэ дээр зур харагдж байгаа зураг бол энэ усны насос байгаа юм. Би Лондонд одоо дэлхийн хамгийн том музейнүүдийн нэгийг үзэж яваад энэ зургийг дарсан юм. Энэ бол одоогоос 2000 жилийн өмнө ашиглаж байсан усны шахварга. Гэтэл бид нар хүнүүгийн булшнаас 2000 жилийн өмнөс одоо алтан тэлээ оллоо гэж одоо яриад те хүнүүх өндөр хөгжилтэй байжээ гэж бид нар ярьж. Гэтэл энд чинь одоо энэ уран барилга, энэ усны нас ус шахвар, хот төлөвлөлт, их сургуулиуд, номын сан байгуулагдчихсан. Ингээд Ром бол 476 онд 1000 орчим жил уршин тогтносон дараа задарсан. За үүнээс хойш Европ ТВ-г харанхуй үе бол нөмөрсөн. За харанхуй үе гэж юу яриад байгаа хэрэг нөгөө номын сангууд байхгүй болсон, их сургуулиуд алга болсон. Нөгөө хот төлөвлөлт байхгүй болсон. Нөгөө философууд байхгүй болсон. Ингээд 1000 орчим жил бол Европ ТВ харанхуй үед бол орсон. Феодлын хамжилгад одоо газрын зарц боолын ийм систем руу шилжсэн. Тэр хөгжил дэвшил гэдэг юм чинь өөрөө цагийн ирэхээр аяндаа ингээл алдаж онол ирдэг зүйл биш байх нь шүү дээ. За ингээд 1300-а дунд л Италид цэргэн мандалт эхэлсэн. Цэргэн мандалт гэдэг нь өөрөө ингээл байж байгаа л аяндаа эхлэх юм биш. Ерөөсөө цөөн хэдэн тооны эрдэмтэд, бизнесменүүд, улс төрчид одоо нийлж энэ цэргэн мандалт гэдэг юмыг бол эхлүүлсэн. За ингээд 1300 оноос хойш энэ сэргэн мандалтын үр дүнд өнөөдөр Европ ТВ-ийн буюу барууны улсууд дэлхийн бүх хөгжлийн үзүүлэлтээр ноёрох жог та бүхд бол мэдчихэж байгаа. Өнөөдөр Монголын авч хэрэгжүүлж байгаа бүх юм бол энэ Европоос л хуулж байгаа шүү. Боловсролын систем, одоо эрүүл мэндийн систем, цэрэг цагдаа шүү хууль. Тэгэхээр хөгжил гэдэг юм бидний оролцсон хувийн нэмрийн юм гэж алга. Европчуудын хийсэн юмыг дутуу хагас хуулаад тэрийгэ шинжилэхгүй ингэж сууж байгаа. За эцэст нь Монголын эзэнт гүрний жишээ. Тэгэхээр Чингис хаан бол одоо сүудрээс өөр нөхөргүй сүүлнээс өөр ташуургүй ингээд эхэлсэн. Ердөө 30-аас 40 жилийн дотор бол дэлхийн түүхэнд хамгийн том эзэнт гүрнийг бол байгуулж чадсан. Өөрөлдөл монголчууд тухайн үед дэлхийн бусад гүрнүүдийг өөртөө нэгтгэснээр дэлхийн хамгийн өндөр хөгжилтэй улс 30-аас 40 жилийн дотор болж чадсан гэсэн үг. Тэгэхээр бид нар Ли ерөнхий сайд сэргэн мандалтын үеийн Ромын хөгжил дэвшлийн түүх сургамжуудыг авч хилцэхгүй гэж болно. Тэгвэл ядаж бид нар өөрсдөө Монголын эзэнт гүрнийхээ түүхийг авч үзэх ёстой. За ингээд 1921 оноос хойш 2021 онд удахгүй болох гэж байна. Монголчууд бид нар хөгжил дэвшлийн төлөө тэмцсэн 100 жилийн ой болох гэж байна. 100 жилийн ой болох гэж байна. 21 онд бол Монгол үндэстнийг бол удахгүй мөхөх гэж байгаа үндэстэн байна гэж одоо эрдэмтэн тодорхойлсон бичсэн байдаг. Та бүгд зарим сонссон баг. За ийм улсыг бол одоо аваад
90 он хүртэл босголын системтэй, эрүүл мэндийн системтэй мухар сүсэг тэр бурангуй зүйлээс нь цалгасан тий а боёнд бузар орно гэдээ усанд ордгоо байсан хүмүүс байсан гэж байгаа шээ. Тэгэхээр энэ бүх юмнаас нь одоо салгасан, ангижруулсан, боловсруулсан, хөгжүүлсэн, зэрэг цагдаатаа болгосон, хууль шүүхтэй болгосон. Ингээ 90 онд бол одоо социалист нийгэм буруу мэдээж буруу, би бол буруу гэдэгт итгэж байна. А гэхдээ тэнд бас бүх юмыг харлуулж болохгүй гэж бол би бас итгэдэг. Ингээ 90 онд бол одоо ардчлал руу шилджсэн. Тэр үед бол олон улсын валютын сан, Дэлхийн банк, Монголын улс төрчнөр бол юу гэж ярьжсэн гэхээр чөлөөт зах зээл дээр ардчлалыг нэмээд тавьчих төр хөгжил өөрөө шууд гүгээд ороод ирдэг юмаа л гэж ярьжсэн. Өнөөдөр 90 оноос хойш 30 жил өнгөрч байна. 30 жил. 30 жил гэдэг хөгжилд ямар их зүйл амжуулж болох хугацаа вэ гэдгийг бид нар сая ярьсан. Өнөөдөр бид тэгээд 2021 он 100 жилийнхээ ойн дээр дэлхийн хамгийн ядуу улсуудын нэг хэвээрэл байж байна. Манай эрүүл мэндийн боловсролын систем дэлхийд доогуур чагсаж байна. Маш олон одоо ранкингууд байгаа шүү дээ. Үзүүлэлтүүдээр хэмжиж үздэг тийм. Илэгний нас баралтаар номер 1, хот одны хор тавдраар номер 3. Муу үзүүлэлтүүдийн тэргүүлдэг. Бохирдлоор номер 1 тийм. А сайн үзүүлэлтээр болохоор дандаа 100-аас хойш 120, 130, 145 чагсдаг. Тэгэхээр бид нар өнөөдөр 100 жилийнхээ энэ ойг бол дүгнэх ёстой. Бид нар ухаарах ёстой. Хөгжил бол цаг хугацааны бүтээгдэхүүн биш. Алдаа оноог давтаж хөгждөг юм байна. Монголын ард түмэн дэлхийг өнгөлж явсан үеэ санагалцаж, дэлхийн бодлогыг тодорхойлж явсан үеэ санагалцаж, дэлхийн хамгийн өндөр хөгжилтэй улс байсан үеэ санагалцаж, хөгжлийн төлөө зүтгэсэн 100 жилийн ой болох гэж байна. Өнөөдөр хүртэл бид нар ингээд улс төрчдийн үгээр мунхраад суух уу? Өнөөдөр телевиз, радио асаагаа та нар сонс. Юу гэж ярьж байна? Өө хөгжил бол алгуур ярьдаг шүү дээ. Алдаж оноод бүгдийг нь дамжаад явдаг байхгүй юу? Сайхан хөгжижил биш дээ. Юундээ сөрөг юм яриад байгаа юм бэ? Битгий харлуулаад байл та. Энэ бол яг хөтэ сэтгэл зүйн онлоос авч үзэхэд их ойлгомжтой л үзэгдэл л дээ. 90 оноос хойш 2020 он хүртэл 30 жил улсыг бүх сайд даргын ажил одоо албан тушаалыг хийгээд бүх юмыг нь одоо бодлогын тодорхойлоод тэгээд 30 жилийн дараа улс орон ийм байдалтай хэвээрээ ингэж байж хахад хүн яах вэ? Тийм ээ, миний буруу. Би алдчихжээ, би буруу одчихжээ, би буруу хийчихжээ гэж хэлэхгүй штэ. Юу ярих вэ? Дахиад улсын хурлын гишүүн болохгүй л үцгэл явж штэ цан чинь. Бүх сайд дарга, Монгол улсын бүх даргын албыг хашаад ерөөсөө сэтгэл ханахгүй, өөртөө дүн тавьж чадахгүй. Тэгэхээр энэ бол яг хөтэ зүгээр сэтгэл зүйн ухааны үднэс зүгээр дундаж хүнд байтгал ийм л амин хуваа хичээсэн хохоолсон хариуцлага ямар ч ухамсар байхгүй ийм л зүйлэлтэй мундаг лидер хүний одоо онцлог чанар байдаг. Харамсалтай тэр мундаг лидер нь ховор байдаг. За ямар чанар байдаг гэхээр өөрийгөө шүмжилтэй нүдээр харддаг. Өөрөө хийсэн бүтээсэн юмыг дүгнэж цэгнэж чаддаг. Өөрийгөө дандаа өрсөлдөгчтэй харьцуулж дүгнэдэг. Өөрөө өнгөрсөнтэй биш. Дандаа дээш нь хамгийн хүчтэй өрсөлдөгчтэй өөрийгөө харьцуулж үздэг ийм бас оюуны чадвартай байдаг. Харамсалтай нь өнөөдөр өнгөрсөн 30 жил тийм оюуны ухаантай лидер бид нарт төрж гарсангүй дээ. За ингээд ямар ч сан хөгжил дэвшлийн талаар бид нар би санал асуулга явуулж үзсэн. Тэгээ Twitter, Facebook нийлээд 2500 хүн санал өглөө Монгол улс хөгжиж байна уу гэдээ асуухад бол 76 он хөгжихгүй байна аа, реформ хэрэгтэй гэж хариулсан байна. Тэгээ ямар ч сан хүн амын маань 3.2 нь 3.2 нь энийг ойлгож байгаа, надтай адилхан бодож байгаад бол би маш их баяртай байна. Одоо бид нар ингэж бодоод зогсохгүй, бид нар хөдлөх ёстой, бид нар хөдөлмөрлөх ёстой. Бид нар одоо ерөөсөө зүгээр сууж болохгүй. Хөгжлийг бол яах ёстой вэ? Хүчээр авчирдаг юм байна. Бид нар 30 жилийн алдчихлаа. Зарим тал дээр бүр ухралт гаргалаа өмнөх 70 жилээс. Бидний хөгжил гэж андуураад байгаа юм чинь дэлхийн хөгжлөөс хаялганд нь орж ирсэн юмнууд байна. Бидний өөрсдийн оюун ухаан толгоогоор авчирсан юм гэж энэ талхаа. Тэгэхээр хит сөрөг байх нь дэми, эрэг байх нь зөв өнтөр гэдэг ийм дэми балаа юм ярьж, тэ? Бодит байдлыг одоо саармагч болох хэрэггүй. Бага ямиг байгаар нь хүлэн зөвшөөрч сурнаа гэдэг бол харыг нь хараарн цагааны цагаанаар хэлэх байдаг.
энэ дэлхийд саарл гэж юм байхгүй. Манай улсын хөгжлийг хэмжээд үзэхэд харал гарч байна. Хар байна. Цагаан юм алга. Тэгвэл энийг цагаан болохын төлөө зүтгэнэ. Саарл байна гэдэг хэлчээр хүмүүс тайвшраа суучдаг. За видеог үзсэн та бүгдээ баярлалаа. Тэгэхээр хөгжил гэдэг бол цаг хугацааны бүтээгдэхүүн биш. Харин ард түмний хүсэл эрмэлзлээс шууд хамаардаг юм байна гэдгийг та бид нар ойлголоо. Тэгэхээр бид нар мэдлэгийн үр тарина гэж ярьдаг. Би та бүгдээс нэг зүйлийг амжилт хүсэх гэсэн. Та үнэхээр хөгжил бол реформ хийж хүчээр авчрах ёстой зүйлээ гэдэгт итгэсэн бол дор хаяж хоёр хүнд энэ мэдлэгийн үрийг тариач гэж би хүсэж байгаа. Бид нар бие биендээ ярьж хэлж ойлгуулж ард түмэн 3 сая иргэн маань бүгд хөгжлийн төлөө зүтгэснээр хөгжлийг хүсэмжилснээр хөгжил биднэрт ирэх болно. Баярлалаа.